Малгай чинь ямар хүйтэн юм бэ? Малгай толгойгүй хүмүүс хөлдөж үхэж байгаа байна даа. Хой. Нааш. Энэ чамайг суу гэсэн юм. Бос. Юу хийж байгаа? Шайн ангийнх охиныг өргөж гэсэн. Бас охин өргөж өгнө аа. Гадаа хүйтэн байна. Нааш. Хэн гэдэг чамайг? Гонгор. Гонгороо. Ямар өндөр нэртэй юм чи? Хөө. Орой унтаж ганцаараа яваад байгаа чи мэдөө. Чаа чи хаана харлаа? Аа? Харсан царай байх чаа. Юу гэдэг? Хувиараа бичлэг хийдэг. Хувиараа. Сонирхлоороо. Оо. Facebook-ээр бичлэг хийгээд байдаг бацаан биш мөн үү? Зөв байна. Хүн хөдөлмөрлөж мөнгө олох хэрэгтэй заа юу? Сайн бай. 1000 төгрөг байна уу? Байхгүй. Худлаа яриад байгаа юм шүү. Үгүй, байхгүй. Би чи нэгж гараад авна штэ. Аа? Өгөөш. Боодол хүн хулгайч болдог штэ миний дөө. Энэ нэг цахилгаан цэцээ. Юу нуугаад байгаа юм дөө? Би чи худлаа яриад хулгайч болдог гэж хэлээ штэ. Аа? Хай. Битгий оройч ганцаараа яваад мэдөө. Яа, мөнгөтэй болсон. Найзтайгаа хуваанаа. За, анд минь хаана? Залганаа. Ой. Энэ хийсэн лав. Оо, гүлгээ. Ядч 13 барьд юм шүү дээ. Сая яг намайг худлаа яриад хулгайч болно гэсэн яг үнэн байсан байна.